Маш олон төрлийн самар байдаг. Энэ олон төрлийн самар бидний өдөр тутмын амьдралын хэрэглээнд маш их уургийн агуулмжтай, ашигтай өөх тэсний агуулмжтай, олон төрлийн эрдэс минералын агуулмжтайг бол мэдж байгаа. За, тэр олон самар дундаа манай Монголд зэрлэгээр ургадаг хуш модны самар маань хамгийн их үнэ цэнтэй, хамгийн их шимт тэжээллэг гэдгийг та бүхэн мэдэх үү? Үндэсний үйлдвэрлэгч iSmart компани байгалийн зэрлэг хуш модны самартай Richy зайрамгийг үйлдвэрлэжээ. Richy дагуулагддаг хуш модны самрын шимт бодисын талаар дурдъя. За, бусад самартай харьцуулахад омега 3 болон цайрын агуулмж хамгийн өндөртэй. За, омега 3 маань бид бүхний үрэвслийг бууруулна. Цайр маань хоол боловсруулах эрхтнийг маань дэмжинэ. За, түүнээс гадна бидний сэтгэл санаа, тархийг тайвшруулдаг магний агуулмж өндөртэйгөөс гадна маш их уураглаг. За, миний хувьд одоо яг өөрөө Европт мэргэжил дээшлүүлэн суралцж байгаа. За, тэнд байгаа бараа бүтээгдэхүүнийг харахаар хуш модны самраар одоо баяжуулсан бүтээгдэхүүн тийм элбэг байдаггүй. За, тэр тусмаа өөрийнхөө эрүүл мэндийг дэмждэг, за эрүүл хооллодог гэдэг хүмүүсийн тулд, за тэр тусмаа цагаан хоолтнуудын дунд энэ хуш модны самар маань өөрөө эрэлт хэрэгцээ маш өндөртэй байдаг. За, олон улсдаа яг эдийн засгийн талаар ярих юм бол хуш модны эрэлт хэрэгцээ бол маш хурдтайгаар өсөж байгаа гэсэн судалгаа байгаа. За, тэгэхээр монголчууд маань өөрийнхөө зэрлэг байгальд ургасан энэ хуш модныхаа самрыг аваад өдөр тутмынхаа одоо хүнсээ баяжуулаад хэрэглэнэ гэдэг маань өөрөө маш их давуу тал юм аа.